За, аймар гурван юм гараад ирлээ те. Марафон, спорт аймар, кроссфит гэж. Кроссфит л дээр л үү. Амьдрал дээр ойрхон. Марафоны сонголт байх. Хоёртой ойрхон юм бэ? Надад байна. Марафоныг бол одоо яаж ч цохихгүй шүү дээ. Хангалттай л гүйлдэг. Хангалттай л гүйгээл. Спорт авиралт нь гоё юм шүү. Авиралт ч бас сонирхолтой байж мэднэ шүү. Кроссфит дээр явах уу. Авиралт унж мунж гайхалтай. Чи хамгаалалт Бэглэгээд яах ч. Хамгаалт. Унсан ч тэр нь Чам унагаад ингээд шүү дээ. Тийм. Тийм. Жинхэнэ нөгөө саргууны эв. Доор чи эсвэл ингээд зөөлөв тавьж байгаа. Тэгэл тэр дээр унчвал яах ч гэсэн. Би бол гэхдээ марафоноос болсон чадсан шүү дээ. Өмнөр харсан мэт. Би давуу талтайгаа сонгоод байна. Би бол кроссфит ажил чадвар айгүй байл. Би бол спорт Би бол ингээ 5 10 км-т бол тачигнаад л ороод. Ямар Цонхоо авирал. Кроссфит нь яах юм зүгээр Кроссфит тэгээд нэг штангны төрлийн юмар л тэгээд Яа харж ирсэн юм шүү дээ. Баахан гир мир. Зүгээр минутанд хугацаатай зүгээр ингээд тойроод явах. Баахан нуруу таталт малталтаад ингээд идэх шүү дээ. А тэр хэцүү. Багардаа дунд нь хооч. Спорт авиралт нь зүгээр шүү. Тэр айгүй байж мэднэ те. Кроссфит нь тэгээ мэргэжлийнхэнтэй бол яах вэ? Спорт авиралт хэдүүлээ чи Стромын дээр бас жоохон ойрхон үзсэн. Ер нь тэгээ мэргэжлийнхэнтэй бол алинтай ч барагдахгүй шүү дээ. Бас үзчих гээд байгаа юм. Авиралтаар цагаа мэргэжлийнхэнтэй үзчихмээр санагдаад байгаа юм. Амраа хоттой кроссфит дээр үзсэн шүү дээ. Та бас ажиллана шүү дээ. Хэсэг сааг шүү дээ. Хөөрөгж байгаа л аваад орох юм те. Зүгээр бас нэг жоохон Төвчгөнө шүү дээ хэсэг. Тэгээ амраах чи юу үстэй? Орилоо шахт амраах бас. Сургуульд бодибилдингийн багш юу лээ? Тийм шүү дээ. Тийм тэгэхээр Юу та бол зовлон шүү. Цагууч угаас За гэл цаг дуслаа гэл сонгох. За тэгвэл кроссфит. Кроссфит. За 3 1. Урвцж За цаг дуслаа. Амраас над руу хараад ингээ ирмэдэх юм шүү дээ. Намраас суудлаа суучих.